Sen metano como se lo tan viste que tú te admites como que no te puedo hacer nada. Y que el pipi está aquí como también. Ahí se iba. A ti no. Ni tampoco. A yo tu inga vas a escuchar. Inga no te entra en mi chico. Yes! Дуусна! Яваач санагчаа. Одоо энэ ч. Бүр үхчих. Йоо. Зия. Тэнгэл. Монголоор. Тэнгэр аваад. Яваач тань шори ори ори. Ой, ой, наа гэвч яваач. Йоо. Going up. What did you Yeah. Oh, it hides the armor here. Those are soul shards. Fragments of human spirit. Each crystal is a remnant of one who has gathered them all. What? Here, it was enough instruction. Break those boards and let's get this party started. Good. As I see you met my friend, sooner than I was expecting. She's just. You win! Why, you win! She's not Тэгээд гол фан нийлж байгаа юм байг авчихлаа. Аа чи газар өндөргөний түүлч ам дээрээ амар. Тэг чи ингэж болно даа юу? Аа нэг шар өөрийнхөө алмаз байгаа юм. Тэрийг авал наа самуучын төр зүрийн ухаалсан зэрэг. Тэгээд улаан байгаа. Тэрний яадаг вэ гэхээр ахаар чам ингээд аа чиний газрын дургийн дотор ч наа сармагчнууд ий чин а харагдуулна гэсэн улаан өнгөөр хийч үү гэж чамд хэлсэн би. Манай чинь хаалганаас солигороо. Чиний ярагаас хаалганаас гарч ирэх хэрэгтэй юм шиг. Аа. Энд. Йоо яан хута тогж биш 50 юу. Наадмын цаалгаа чи гараад л чи үгүй шүү дээ. Тийм биш. Тэр амар гацсан. Босон чиж байгааз. Яа. Би нөөм тоолж исэн бахад. Дараач юу?
Гадаа энэ хань чутгаж суусан юм уу? Дээс гадаа. За энэ банууд тийш байна. Аа, гадаа бистий гадаа юм даа. Энэ юу байна вэ? Ана тав. Түл чи газрын зургийн ээ. Тэгвэл чам одоо газрын зураг чинь мангаснууд чинь харал нь улаан өнгөөр. Тийм гад. Би бас өөр юм байна. Окей. Чи сайн бодож үзтээ. Ээ. Би бас өөр юм гадраа чигээс мангаснаас чинь үзэж байгаа. Хүн надаас өөр. Чам дээр амар гацсан. Хартаа. Одоо яа. Хартаа. Хартаас чирж захчаа. Ой, энэ хамар. Ёо. Ин хаалга нээж хүн яд юм бол чамаг алдчихсан. За ингээд ямаг ингээд мангасан. Хамтдаг яг ингээс гарчихна. Ин хаан үгүй. Одоо яг юм уу? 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 Одоо нэг хуруу мангасан. Нэ, хуруу мангасан. Хамгийн сүүлд ихтэй амар лифтнээс гарч ирсэн юм аа. Йоо! Я просто сих шиг. Оо, пицун зургаар аваа. Ингээс дуурай дээр. Араас нь чухал юм. Йоо, хийхин одоо удаас бас гараад ичнэ. Чи. Ой, на хоёр дох юу нэрэ нэгдэг юм байна. Тусламо. Нях вот мне. Нет, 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 нет. Я! Пиздец, это. Да, я не... Кто-то у меня на том, да. Кто-то у нас. Кто-то у меня на кэнсу. Кэнсу. Бери про... Батрама. Чуть-чуть, я! Чуть-чуть, чуть-чуть, чуть-чуть. Кау, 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 кау. Няч юм их тавх. Бүх юм ягаан цустай даав штэ. Тэгж яаж. Энэ хэд үлдсэнийг нь хаяж байна. Аха. Аа, мүлэлэ гүндэ гүндэ. Ажилан залх. Аа, самсан. Шатрах. Шатрах гүндэ. Батэрчтэй яа. Ё, ин хой ямар багагүй юм бэ? Ёо сатэн. Ёо фильм уу шадвэ. Итэр хэн утаа? Эхтэн. Чи ямар сүмэн бэ? Уу утаа чинь баа. Эм утаа. Вообще эм одоо хуцаа биш. Энэ хурдан сэхий. Одоо сэрсэн. Нэг ингэж авч явах зүйл тавцгаа. Тэгээд ингэж авч явах юм байна. Энэ хайр. Тэгээд. Нэг юм уу. Яагаад гэвэл нэмтээ авчих.
이게 낙마도 있어. 저도 나왜 이렇게 일터래. 나 일터도 있지 마. 나 지금 나는 다쳐. 고비 다스타 이치를 지금 응! 가스트 때 애들 지금 다 진짜 아주 좋지. 요 왜 있어 왜 어때? 뭐야? 오이 나스 요 왔어 우후 아스파트로 다 내가 가겠어. 차트 나오죠 차트. 그때 저건 이 무슨 그거 다 나의 입장. Лифтрор! На лифт! Чи энэ дага? Одоо шүүд зогсохгүй урагшаа яваарэ. Шүүд урагшаа яваа. За, яваа. Yay! Ямар рангтай? No, би рангтай. За, тэгэхээр энэ тоглоом эхний үеийг давж чадлаа хэлүүлээ. Баяртай, Monkey Business.